За, сайн байцгаана уу. Би ITC багийн тоглогч Скор байна. Өнөөдөр та бүхэндээ boot camp дээр илүү түлхүү ашигладаг 10 зүйлийг танилцуулах болно. За, эхнийх нь энэ салфетка байна арай. Одоо энэ дотроо ямар хэдийг мэдэхгүй байна. Ямар ч сан энэ бол бараг 2 сар болдог байх. Ер нь айгүй хэрэг болдог. Би маус дээр аймар хөлөрдөг болохоор ер нь байн гарчдаг. Өдөрт бараг 3 4 гарчдаг болохоор ер нь салфетка надад аймар хэрэгтэй байдаг. За, дараагийн бол энэ усын сав байна. Энэ дотроо цайртай ус болгодог. Тэгээд өдөрт ер нь ус сайн уудаг болохоор цайртай ус илүү бараг сайн байдаг болохоор ер нь цайртай ус айгүй сайн уудаг. Аа, Ospring гээд сайтаас сайт гэнэ Facebook-ээр яа захиалж авчихсан. За, дараагийнх нь болохоор энэ мультивитамин байна. Өдөрт ер нь гадаа ер нь бага гардаг болохоор ер нь энэгээрээ витамин нөхөө авчдаг. Ээж өгч ирсэн. Тэгээд энийг өөр хэрэглэдэг. Өдөрт. За, дараагийн болохоор энэ Уронтогийн Cool гэдэг тус агуур байна. Ер нь өдөржингөө дэлэг чиртдэг болохоор нүд аюу хуурайшдаг. Тэгээд хуурайшихаараа ер нь өдөрт бараг 3-4 удаа тусаадаг. За, дараагийн хамрын тус агуур байна. Би нөгөө хөл бөмбөг тоглож байгаад хамраа хугалж исэн. Тэгээд зуны 3 сар харшилтай харшил аймар хөдөлдөг болохоор ер нь хамрын тус агуур айгүй аминд ордог. Одоо хөл бөмбөг ер нь тоглохоо байцаа ер нь хаяа л баг жилдээ ганц ч юм тэр харьцаа. Багт тоглодог гэсэн юм тий. А тийм, өмнө зүгээр клуб тал тоглодог гэсэн. За, дараагийн юм болохоор энэ Дорин Savage гэдэг үнэртэй ус байна. Энийг нөгөө нэг Бэлэгт явж байхдаа авч ирсэн. Айгүй давгүй үнэртэй болохоор нь худалдаад авцсан. Тэгээ ер нь өдөр тутамдаа ер нь ашигладаг. Дараагийн юм болохоор миний энэ утас байна. iPhone 13. Энгийн нь тэгээд захиалж авч ирсэн. Тэгээд ер нь утсаа нэг ашиглаад байдаггүй. Энэ ашиглахдаа түлхүү ашигладаг аппликейшн болохоор Instagram, Messenger, тэгээ YouTube, тэгээ Spotify дээр энэ тэр л ашигладаг та. Ерөнхийдөө хүн тийм холбогдохдоо л ашигладаг. За, дараагийн болохоор энэ миний AirPod Pro байна. Тэгээд ер нь бараг өдөр болгон ашигладаг. Дуу сонсоход, хүнтэй ярихад айгүй хэрэг болдог миний хамгийн их хэрэглэдэг юм миний нэг бараг хамгийн их хэрэглэдэг юм байна да. Хувь хүнээс авчихсан. За, дараагийн болохоор миний энэ малгай байна. Ер нь ингээд би өглөө унтаа босохоор миний үс аймар өрөвчдөг. Тэгээд ийшээ гарахаар янзлахын оронд зүгээр өмсөө гарчдаг амар байдаг болохоор энэ малгай хэрэг болдог оо. За, хамгийн сүүлийн болохоор миний энэ Spider-Man-ы чихэвчмэл тоглоом байна. Энэ ер нь ингээд айгүй тухтай байдаг намайг өрөөнд байхад өрөөндөө тавьчих эсвэл комны хурд тавьчихад айгүй нэг байх ёстой юм байгаа юм шиг санагдах болохоор ер нь чухал юмд орно. Аа, яах юм бэ? Тэрвэрж арай унтахгүй. Тэгэл ер нь тэгэл байж тухтай байдаг болохоор. Аа, Минисогоос авч хэдэн 3 жилийн өмнө авч лөө. Айгүй удаж байгаа надад. Анхил авч өгчээсэн. Аа, тэгэхээр хоёр гомог байж. За, ингээд миний бүүт дээр хамгийн их ашигладаг 10 зүйлтэй танилцсанд баярлалаа. Баяртай Скор байлаа.